kalem et tabii dom. Kaç? Ne kedime dom içine girdim. Anne yavrum. Ne kedi metir? Doğan düşü metir. Kağan ne taksat? Kağan ne zaman besin ne? Otan göt. Humus söyletat. Zaman avat. Humus kutuk. Doğuğa ındık. Интернет байна. Интернет юм бэ? Нэг 10 ад битэр юм да. Өрдөн нэг цагаа. Тав. Дөрөв. Хөт бит. Интернет байна. Ben çiçek kaçtayım. Hatta bir havar yiyeceğim. Дэлэн сонсгүй сал. Яа нэ. Отомос хийж байгаа шүү дээ. Тэг чи дуусах юм уу? Яа сурт. Bonjour. Яа тхэн харагдахгүй байна да. Хитний төсөөд ийм өртөө. Ваш.
Ça va? Oui. Bien. Tu sentais? Анай дараас ирчихэж авшиг. Зия талан 30 секунд алхах чи. Дуусгүй та. Дуучлаа. Хөтөв шүү. Яа нэ. Би аа нэрлээ ятаасан чивээ. Гараад гэл мэт энэ том. Түн нилвэ. Очсон байгаа нэг. Огоо явдгсэн. Яа цанаар хөхгүй л юм да. Тата. Ой, гэдэ. Хэсэ, чэс. Ива аут нэ, ту. Гуа хоор нөх 60 метр дутуу юм шүү. Ийм хад арич аваагүй яваа. Ой, дүү мөртлөж байгаа нэ. Гэхдээ дутуу юм шүү аа. Бидний шиг алхах ч аваа алх. Тэ энэ дата ичих чинь. Тэс утгаа. Санти. Bonjour. Bonjour.
Oyun dastlar ne tabi. Sen soğan gittik için. Gel lan. Hamdın çok daha. Ой. А так хочу дать. Али. Алия. Там знаете. Там вам нас. Али. Мяу. Най. Тайнт тайн, видите, че. Танцы здесь. Ах, ну. О. Все со нас. Оно. Тин дадан зун. Дадан зун 1 метр явча. Чи тэгж бодож байна уу? Тий. Нэмэгдээд байна тий? Энэ чи дээд 10 метр. Сүс өндөс 60 метр мөн үү? Аа мэдээг. Путин биш тий? Ойш. Тэв. Тий, гоо сэрүү. Аа мэдээс. Амд сэрүү хайдаг шээ. Сэрүү. Гэ, юу та? Энэ чи нэг араг үстэй бүгэл хөлт байна тий. 70 дэр. Сүс өндөс тахс. Ти. Зөө? Ам шиг тэнийг дэрэж. Тант. Ага. Эм баста. Энд тийм бата хүмүүс ихэд бууж яаж ахтын бидэл гай хамгаалц гэж. Аа. Юу юу? Ти. Чи магадгүй юм. Харагдах байх гэдэг. Харан цари үхэх юм. Бэнк яах. Бэнк яах. Аа. Монголоо бол одоо харагдах байх. Болж болох юм байна те. Ти. Оо энд ийм гэж. 78. Сэс он дэзэст. Ой, гэрсэн шүү. Хий яваа таха мэдсэн мэдсэн. Ой, тэн дэй наймэр. Аа, чарай байш. Аа, дугу томус юрдэй шүү, өдэс. Кэт хуан. Нэм жу, хэшэн жу. Нэм Тэгэл дуутай хүмүүс бид шиг алхамтай хүмүүс алга алдчих. Бууч баах нүүс шүү дээ. Аа, 141 метр нүүс. Оо. Бажок. Бажок. 141 метр. Ой. Оо. Үлчиж байгаа яа, үлчиж юм. Та хамуу үлчиж. Гаа. Та хамуу. Зүсэ па. Гаяг уу. Гонгоро. Кас контрол. Пини орч. За аав зөөлхөө яа хали. За. За. Камбя. Сүсс. Après 67. Oui, après 67. 68. Plus oh oui. Ашан амня. 67. Voilà. Дэс واخгүй. Миний ах хутлаа ирээд тааш. Аа. Оо. Оо, энэ гэрэлж шатчих. Энд чи. Тэр. Тэгээ гэрэлгүй шаардлагатай. Алей. Харида харахгүй эсвэл. Оо энэ идэгч юм. Яг хүмүүс
А тийм байна.